Найртай зуны цагт тун зохимжит нэгэн гоёлыг Тречоп онцгойлон танд санал болгоё. Үндэсний их баяр наадмаар хурим найранд явхдаа өдөр тутамдаач чамин харагдах боломж. Цоо шин загварын дан дээл. Монгол үндэсний дээлний шинжийг агуулсан ба орчин цагийн бүсгүйчүүдийн хэв маягийг илэрхийлэх өвөрмөц загвартай. Номин ногоон өнгийн загвар. Урд тарпи загвартай ба дааван урлын гайхамшигыг шингээсэн шувуу моддын мөчрийг дүрсэлсэн хормой хэсгийг улам чимнэ. Нэг талын дотоод хормой нь задгай учир алхах гიშгэхэд дэрвэн эмгтээлэг шинжийг тодтгоно. Усан ягаан дан дээл. Байгалийн дүрслэлийг тод урлан мөр хормой хэсгүүдэд оруулж өгсөн. Усан ягаан өнгийн сонголтон дээр жигүүртэн моддын дүрслэл туйлын нийцтэй харагдана. Дээлний ингэрэн сувдан чимэглэлт товчнуудтай тул бүсгүй таны хийнцэр байдлыг улам бүр тодорхойлно. Зуны халууныг салхи сэвэлзүүлэн өнгөрөөх ганган гоёлоо та сонго. Загварлаг байдал материалын чанараар таныг өн удаан чимнэ. Наадмын гоёл тань онцгой байж, найрын өмсгөл тань зохимжтой байхын сацуу зуны бөхчм өдрүүдийг сэрүүхэн дан дээлтэй туулаарай. Шин загварын дан дээлнүүд Тречопт.